Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа булан маань эхлэхэд бэлэн болжээ. Ингээд 52 дугаар сургуулийн 1-р ангийнхан орж ирсэн, тийм ээ. Үсэг үзэдсэн, тоо үзэдсэн ийм мундаг хүүхдүүд. Одоо бид нарт зураг зурж үзүүлэх гэж байна. Хамгийн эхний хүүхэд нэр хэн билээ? Мишель. Мишель. Дараагийн хүүхэд? Лувсан Жамин. Лувсан Жамин 52 дугаар сургуулийн нэгin ямар бүлгийн? Нэгin Д. Багш нь хэн? Энхбаяр багш. Баярлалаа гээд гоё дуу байдаг шүү дээ. Бага ангийн багшаа баярлалаа гээд. За, дараагийн хүүхэд нэр нь хэн билээ? Бадам очир. Бадам очир. Инк Заяа. Сургууль сурах гоё байна уу? Гоё. А, яасан гоё. Индра. Индра ороод ирсэн. Сондөр. Сондөр чинь аль сургууль гэлээ? 89 дугаар сургууль. 89 дугаар сургуулийн Сондор. Бас нэгдүгээр анги тий? Оо, мундаг. Үсгээ үзээд дууссан. А? Үсгээ үзээд дууссан. Үсэг үзээд дууссан уу? Юу үсэг үзсэн юм уу? Юу үсэг үзсэн? Ээ, үсэг үзсэн юм уу? Дуусчдаг, дууссан маань. Манай анги ч гэсэн дууссан. Дууссан уу? Үсгэллийн баяраа хийсэн үү? Хийгээгүй байгаа. Одоо хийнэ. Тэр их гоё юм болно. Та нар бага ангийн багш за үзгээ аваарай. Үзгээ бэлдээд нарийн үзүүрээр нь зураарай. За, хоёр талдаа байгаа. Нарийнх нар нь. Ар талынх нь. Аа. Юуныхаа цаасныхаа жаахан дээрээс аваад ийм хөөрхөн дугуй юм хийчих. За, энүүгээр дэгдээхэй, арслан, нохойн көлөг, хулганы гөлчгийн энэ тэр гээд л бүгдийг энүүгээр хийдэг шүү. Томхон зурна гэсэн, тийм ээ, багш нь. Одоо шүү дээ. Энэ чих нь толгойнхоо хэлбэртэй том байдаг шүү. Ингэж долгилоод, ингэж долгилоод, ингээд, ингээд энд ирээд зогсож байгаа юм. Нөгөө талын чих нь бараг энэ талбайнаас энд гарах гээд байна. Ийм том. Ийм. Гоо мундаг том дэлдэн чихтэй гооз. Аль болохоор том хэтрүүлэгтэй том зураарай. Толгойнх нь хэмжээтэй том зур. Эй. Нөгөө том. Аа. За. Одоо гоё болно. Ээ, сандрынх бас гоё болж шүү. За. Усны дусал ч гэмээр юм шиг, өндөгч гэмээр юм шиг ийм том дүрсийг ингээ пажилгаад гаргах тэр. Хамар нь ийм байдаг۔ Монголоос ийм том. Тэгэхээр бас том зурах нь шүү дээ, тийм ээ? Оо, энийг энэ хамраа яах вэ? Бодчихно. Одоо энэ амьтны чинь ерөөсөө онцлог нь ерөөсөө л энэ юм байх. Ингээ ууггүй сайхан бодчихно. Одоо та нар шүү дээ уншаад сайхан тоогоо бодоо сурахаас гадна шүү дээ. Зургаа их сайхан зурж сурах хэрэгтэй. Тэгвэл улам сайн болдог. Одоо нөгөө уншсан зүйлийнхээ сэдвээр зураг зурууд, шүлгэндээ зураг зурууд. Өө, ингээд бөөб бүр 100 дугуй нэг ийм өндгөн хэлбэртэй юм шиг. Ийм том хамартай амьтан гэж байх уу? Байж шít. Энэ чинь Австрали тивд амьдардаг. Өө, гоё болж байна. Одоо нөгөө талын чихийг давхарч байна. Том зур гэсэн зөв байгаа үзэл юм яа. Тэгвэл их сүртэй харагдаж байгаа болж байна, болж байна. Ээ, сайхан шүү Бадам очир Лувсан Жамын хоёрт бол одоо ирээдүй байна шүү. Ямар ч байсан зургаа үзүүлсэн чинь их гоё харагдаж байна. За, нүд бол яах вэ өөр энэ хүн энд хоёр ийм 100 дугуй хийгээ голд нь цагаан хийчихнэ. Нүдний чинь дотор талд нэг гэрэл байна уу? Биенийхээ нүд рүү хараарай. Өө, тэгээ хөөрхөн ийм хөмсөг хийчих болно. Энэ чинь хөөрхөн. Энэ хоёр цэг энд ингэ зураас тавьчаад энэ хоёрыг хооронд нь ингэ холбочихоор энэ хөөрхөн инээмсэглэж байгаа дүр гараад ирж байна. А хөлийг хийхдээ ерөөсөө энд нэг ийм 100 дугуй, энд нэг 100 дугуй ингэж. Тэгээ энийг хооронд нь ингэ холбочих. Хөл нь наашаа цугуйж байгаа. Оо, хөлөө жийгээд суучихсан байж наашаа. Тэгсэн яасан? Бие нь жижиг. Нөгөө талын гар нь гараад ирлээ. Энэ гар нь ингэсэн чинь ингээд ингээд гараад ирлээ. Оо, гараа далалцсан. Лувсан жамёо Мишель ингэцээ сайн байна уу гэсэн. Энд. Өө, ингэж болж байгаа юм. Ингэ болж байгаа юм. За, энэ дээр өө ястайгаа ялч. Хөөрхөн хөөрхөн боог болчлоо. Тэр ийм хөөрхөн зурдаг байхгүй юу? Чихнийх нь дотор талыг хийгээрэй. Ээ, сайхан сайхан. Одоо ингээ сэвэрхэн сайхан зурчихвал та нар нэгдүгээр ангийнхан ч бас мундаг зурдаг юм байна. Мундаг зурж байгаа юм чинь бас мундаг үсгээ цээжилсэн уншаа сурж байгаа юм байна. За, чихнийх нь дотор талыг яах вэ? Өгөөд нүүрнийх нь энэ их хоёр өнгө орно доо бараг. Энэ бийрэн будаг биш үү? Энүүгээр ингэ зөөлхөн ингэж ингэж илж дараад чанга дараад хэрэггүй. Ингээ будчихна. Өө. Ингээд. Цээж энэ хэсэг шүү дээ. Гэлс. Энэ орчмыг нь хөөрхийн амьтан чинь тэр Австрали тивд ой түймэр гараад их олон саяараа үрэгдсэн байхгүй юу? Тэгсэн сая сурга сонсгоно харин их олон болж үржиж байгаа гэж хэлээ. Аа. Энд нэг яга, энд нэг яга, энд яга. Өнгө нь ямар өнгөтэй байдгийг мэдэхгүй энэ. Саарал. Саарал зүйтэй. Бадам очир маш зөв хэллээ. Одоо тэгэхээр та нарт саарал өнгө байгаа. Тэр саарал өнгөөрөө толгойных нь оройноос аваад ингээл сайхан жигтэйхэн ингээ будаад сараачж болохгүй тийм ээ. Ингээд илэх маягтай. Зөөлхөн дараад ингээ будчихна шүү дээ. Оо, чих нь ялгаагүй багш нь ингээ өнгийг тэмдэглэж. Одоо бүх үлдсэн хэсгээ яг уу ийм саарлаараа ингэж будаж өгнө шүү дээ. За, хэдүүлээ будангаа яг уу дуугаа дуулаад шүлгээ уншаад тэгээ явчихдаг шүү дээ. Гарын нь үзүүр дээр нэг жаахан цагаан үлдээгээд хөлийг бас саарлаар ингэ будчихна. Ерөөс авьяас үзүүлье, дуулъя, шүлэг уншъя. Тэгвэл их гоё хөгжилтэй байд. За, эхний хүүхэд Мишель юутай ирсэн? Дуутай юу, шүлэгтэй юу? Шүлэгтэй. Шүлгээ сайхан уншиж, чанга уншаарай заа юу. Энэ өвсөн дунд ингээ сууж иж болно шүү дээ, тийм ээ? Энийг зүгээр ингээл иччихнэ өвсийг. Мишель эхлээрээ шүлгээ. Ямар шүлэгтэй ирсэн? Харандаа. Оо, харандаага уншиж байгаа. Тэгээ уншингаа будаа ивчдэг. Мишель тод уншаарай. Харандаа харандаа хоргоцоор хоргоцоор гэдэг юм шүлэг мөн үү? Харандаа харандаа хоргоцоор хоргоцоор хамаг би барагцаар барагцаар А-гаас Я-г бичсээр хуулсаар 15-ыг нэмсээр хасаар нарийн би дуусгалаа, надад та бүхэнд зориуллаа. Эрдэм. Сурахад тусалсан Эрлэг чамдаа баярлалаа. Эрлэг чамдаа баярлалаа. Болж байна, Мишель. Лувсанжэмийн баярлалаа, Мишель. Лувсанжэмийн шүлэгтэй юу дуутай юу? Шүлэг унших уу? Аа тэг. Нэр нь юу мартчихсан уу? Аа тий, самгарддгийг шүү. Лувсанжэмийн санаж байгаарай за юу. Бадан бочор юу тэр? Арслан. Аа, тэрийг уншиж. Найг хоёр хөлтэй. Чанга. Аа. Найг хоёр хөлтэй, манхар том биетэй, ар өрчөр нүдтэй та агуу хардаар гэртэй тэнтэр тунтар юдлээ гэрхээ чадал ихтэй тэ ахиж дуугарч дуулдаг та. Оо, сайхан шүлэг. Лувсанжэмийн шүлгээ санасан уу? Санаагүй. Санаагүй нөө. Тэгдэг юм аа. Би бас хэлэх гэж байсан үг сандраа мартадгийг шүү. Ингэцээ дуутай юу шүлэгтэй юу? Дуутай. Дуугаад болчих. Цагаан толгой ай. Алтан номын түлхүүрээ ай оюухаар түлхүүр аа наны ни нану нү үеэр уншиж мэдлээ дээ. Наран саран цол мөн гээл нэрээ бичиж сурлаа да. Сайхан дуулж байна уу. За ингэцээ баярлалаа. Индра юу тэрсэн? Дуутай. За дуугаад болж. Цагаан толгой дуу. Чангахан дуулаарай. Цагаан толгой ай алтан номны тулгуураа ай оюуханы шалгуураа наны нану ну үеэр уншиж мэдлээ дээ наран саран цолмон нэрээ бичиж сурлаа да. Мамэ ми ма мо мо ачтай багшдаа баярлалаа. Цаашдын эрдмийг сурацгаая. Алсын замыг зорилоо доо. Цаашдын эрдмийг сурацгаая. Алсын замыг зорилоо доо. Индрада баярлалаа. Сандар юу тэрсэн? Дуу. За дуугаад. Би дуучин сүүгэн хөхүүлсэн эл минь хэд вэ? Хүүгэн овоолсон ам минь хэд вэ? Зөвхөн ганцдаа ганцдаа зөвхөн ганцдаа ганцдаа цэлмэг тэнгэр дээр нар нь хэд вэ? Шөнийн ододон сар нь хэд вэ? Нар шиг нэг дээр нэг дээр нар шиг нэг дээр нэг дээр. Сондортоо баярлалаа. Багш нар энд нэг ийм алим зурчиж байгаа юм. Энэ алим яасан гэхлээр бодож штэ. Нөгөө кола багуу чинь юу яах ёсоо? Алим идэх ёсоо гэж бодож. Та нар нэг чихэр идэх ёсоо ч гэдэг юм уу, тийм ээ? Эрзэн чихэр хаяа нэг идчих ёсоо гэдээ боддог штэ. Тэр шиг амьтан бас сонирхсон гоё амттанд дуртай байдаг байх нь штэ. Ялангуяа сармагчин бол бананад дуртай, тийм ээ. Сондор том болоод ямар мэргэжилтэй болох юм? Эмч. Эмч болно. Индра. Цагдаа. Цагдаа Индра. Инкция. Багш. Багш Инкция. Бадам очор. Би юу? Бадам очор чинь цагдаа байж магадгүй. Юу гэнэ? Галын машин. Аа, онцгой байдлын. Лувсанжэмийн. Цэрэг. Цэрэг, цэргийн дарга. Багш нь багадаа цэргийн дарга болно гэж боддог байсан чинь <laughs> багш зураач болчихсон байлээ шүү дээ. Мишель. Загвар зохион бүтээч. Оо, гоё. За, сайхан сайхан мэргэжилтэй болох нь. Ингээд зургаа сайхан гүйцээгээд гоё будна. Бүтээл төрх агшин 52 дугаар сургуулийн 1-р ангийн сурагчид үсгээ үзсэн, уншаа сурцсан, тоогоон бодож байгаа ийм сайхан хүүхдүүд зураг сайхан зурсныг одоо харуулах гэж байна. Ингээд эхний хүүхэд 52 дугаар сургуулийн нэгийн ямар бүлэг билээ? Д ангийн сурагч Мишелийн зургаас эхэлж үзнэ. Эй, сайхан даа. Нэгдүгээр ангийнхан ийм хөөрхөн амьтныг ингээд зурчиж байгаа юм шүү дээ. Аливаа юуг онцлог юугаар нь ингээд хэлбэрийг нь сайхан төсөөлж харж байгаад ингээд сайхан уран зурчихсан, тэр дээр нь алим бодчихсон. Өө, нэг алим өнөөдөр нэг алим идчихсэн. Ойрхон байвал алим өгчих юм уу санагдахаар ийм гоё <laughs> зурсан Мишельдээ улам их амжилт хүсье. За. Дараагийн авьяаслаг зураач Лувсан Жамингийнх зургийг үзнэ. Лувсан Жамин бас гоё зурж байгаа маа манай хүүхдүүд жигдхэн дээ. Лувсан Жамин чинь онцгой байдал болно гэдэг гоо тийм ээ. Онцгой байдлын эй, нэг юм дутуу байсан байна. За, гүйцээц. Оо, тэрийг нь зураг байсан юм. Аа, нэг алимаа. За, чи алимаа зурж бай. Тэр хооронд биш дээ. Аа, найз Бадам очрынх нь зургийг үзье. Авьяаслаг зураач Бадам очир. Ээ. Хөөхөндөө хүүхэд бүр ингээд өөр өөрийнхөө төсөөллөөр ийм хөөрхөн зурдгийн шүү. Их сайхан зураг зурсан Бадам очирдоо улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энх Заяагийнх зургийг үзнэ. Хоёр. Их голж байгаа толгой нь том, бие жижигхэн болохоор зулзган болцсон. Их хөөрхөн харагдаж шүү. Тэр алимыг бас их гоё зуржээ. Орон зайг нь гаргаад их гоё зураг зурсан, сайхан зураг зурсан Энх Заяадаа улам их амжилт хүсье. За, дараагийн авьяаслаг зураач Индра. Индрагийн зураг бас гоё. Тэр. Өө, хөөрхөн ийм бүр ингээ дүр төрх нь хүртэл ингээ харагдаад нөгөө нийс ийм нүдтэй байд юм аа бас наадах чинь. Нэг том нүдгүй. Тэгээ ийм сайхан хөөрхөн зураг зурсан Индрадаа улам их амжилт хүсье. Зураг сайн зурж байгаарай заа юу. Дараагийн авьяаслаг зураач Сондрынхон зургийг үзнэ. Сондор зургаа дууслаа. Эй, тэр. Ингэж сайхан төсөөллөөрөө зоригтой өөр өөрийнхөөрөө сайхан зураг гаргадаг юм шиг дээ. За, ингээд Сондортоо улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Лувсан Жамин зургаа дуусчээ. Лувсан Жамингийнхаа зургийг үзчихээд багш нь бэлгийг гардуулнаа хүүхдүүддээ. Тэр ийм гоё болж байгаа юм чи. Тэр сая зүгээр дор нь тэр алимыг зурчиж шүү дээ. За, Лувсан Жаминдаа амжилт хүсье. Баярлалаа. Та нар үзэг барьсан туяхан гарт минь үг холбох аргыг л заасан. Энэ дууг мэдэх үү? Нэг бадаг дуулчих. Багш нартаа баяр хүргэе тийм ээ. Нэгдүгээр ангийн багш гэдэг чинь их хөдөлмөр гэдэг улсууд шүү. Үзэг барьсан туйлхан гарт минь үг холбох аргыг заасан. Бага ангийн багшаа баярлалаа. Балжирхан би чинь бичиж сурлаа. За гоё. Бага ангийн багшаа баярлалаа. Балжирхан би чинь бичиж сурлаа. За, сурлагын их өндөр амжилт хүсье. Сайхан гурван зураачд болоорой. Ингээд багш нь шүү дээ. Та нарын өмнө цэцэгнүр гэдэг ийм жимсгэн гэдэг ийм хөөрхөн чихэр тавьчихсан байж байгаа. Энийг бэлгэнд тэр бүтээгдэхүүнийг амталж идэж байгаарай. Мөн чихмэл тоглоом, энэ буддаг ном өгч байгаа. Дээр нь энэ бас энэ будагтай дэвтэр ийм зүйлүүдийг өгч байгаа. Тэгээ эхнээс нь ингээ аваад өгөө явчих. Дараа нь чихмэл тоглоом энэ өгнөө. За. Будаж сурах чинь бас том урлаг юм багмаа. Энийг сайхан ууггүй сайхан саяын багшийнхаа зааж өгсөн шиг будаарай заа юу. За. За. Наа чи хөөрхөө. Гүйц сайхан будаад цаг хугацааг сайхан өнгөрүүл. За. Нэг ном дутчихсан уу үгүй юу? За, чихмэл тоглоом аваад явна даа. Хоёулангийнх нь адилхан юм. Нэг бөөн тэвэрчих бол ингэж явчихна доо. Зондоо зондроо амжилт хүсье. Өө буруу харчих айр дээш ёо гээд ингэж явчихна. Тэгсэн чинь үй. Сайн уу? Индра гэдэг үү гээд. За та гурвыг ийм ижил хөгч. Ой, бодгоочроо. Үнси гэсэн чи. За энийг хайраж хадгалж яваарай за юу. Ой, гурамуу вэ нөө гээд л ингэж. За ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баяртай.